За, хөгтөл 2020 арга хэмжээний бэлтгэл ажил. Булган аймгийн Өтгөндөр сумын Номнон хайрхны гурван толгойтой хор лусын хааныг дуудаж газар лусаа гаргах гэж байна. За, манай Балт цайран гурван толгойтой хар лусын хааныг эзэмдэг. Тэгээ одоо хар гашир хааны сэнтийг энэ жил 7 дахь жилдээ гаргана. Сэнтийний хоёр хар лусыг анх удаагаа газарт гаргах гэж байгаа юм аа. Тэгээ одоо газрыг гаргана. Газар доор долоон долоон 49 долоон давхар мөхөрийн тэнгэртэн Эрлэг номон хааны долоон давхрыг заасан их лусын хаан тэнгэр байна. Тэгж байж аргадах хэвээр. За, газар бас аргадсаны дараа манайхан тэнгэрт бичүүлсэн өвчөө холбоог авчих хэвээр. За, одоогор бол газар лус аргадаж байгаа учраас бэлтгэл ажил газар гал аргал юугаа бүгдэнг нь зэллээг байгаа. Зэлж болохгүй. Тэгээд хамгийн түрүүний ажил хар лусыг хааныг татнаа. За, хар лусын хаан гурван толгойтой хар лусын хаан орж ирэх учиртай татж байна. За, хар лусын хаан бол Эрлэг номон хааны газар доорх харанхуй тэнгэрийг эзэмдэг. Хүн үхсэний дараах харанхуй гэж байдаг. Тэрэнд бурхан болоо 7 7 49 гэж сүнсэн 7 хоногийн дараа За. Татнаа. За. За. За, гэж явах гэж. Амгалан барьж явна уу? Бас сонсохгүй. Харзны усыг барьж байна. Үнэрлүү. Одоо арга. За. За. За, гэж. Аа. За, баг. За. За, окей. За, гэж. Миний үд. Энэ одоо. За. За, би оръё оръё. Ингэн тэгнэ. Тэр нь одоо яаж наашаа. Юу хоо? За. Хар тэнгэрийн хаан, хар гашир хааны хар Хар сэнтий. Үгүй, хар сэнтий гэнэ. Хар лусын сэнт. Газарт анх удаагаа гаргах гэж байна. Тэгээд. Сэнтий юуг юм? Сэнтий юуг нь танаараа шившүүлж газар лусыг аргадуул. Эхлээ та газраа аргадна уу? Газрыг юугаар аргадах вэ? Хатуу хар. Ус зүгээр усаар. За, харзны ус. Мм. Хазан барьж байна. Хазж байна. За, хар тэнгэр хааны хар лусыг газар буулгаж байна. Газар лусаа аргадуулах гэж байна. За, лус авдаг. Амраахаа сэнтийгээ буулга баруун хөөтөө. За. Одоо яах вэ? За, одоо юуг нь өгч. Архин уу? Тий, би бэж. Хатуу шүлтүү газраа аргадах хэрэгтэй. Газраа аргадах хэрэгтэй. Одоо дуудаж. Газар тавихгүйгээр барьж байгаад яваа. Юу юм? Архи уу тийм ээ? Архи уу? Тавихгүй гэж. Байж тавихгүй гэж. Тавихгүй гэж. За таны өмнө залах уу гэдээ асуу. За одоо аргачихлаа. За одоо хатаа явах уу? За одоо энэ ойрт. Юугаар шивших вэ? Хоёр лус энэ байна. Хоёр лус Хоёр лусыг хар сархтаар ундаалаа. Толгойг нь цовчоо. Битгий газар хоёр. Энийг өргөд. Наач гар мар байхгүй учраас. Хоёр лус. Хоёр лус энэ. Хатуу Хатуу хараар байж байж. За нэг юм болсон бүхүүлээ шүү дамын цовчоо наашаа. Байж зүгээр. Урдаас нархиж байгаа юм. Сүүл нь байж сүүл нь. Аа сүүл нь энүүхэндээ. Тус хоёр үлдүүртэй. За нөгөө тал нь. Энэ толгойг. За нөгөө За нөгөө тал нь баруун талын лус. Зүүн тал нэг тал юм. Харуул хоёр юм аа. Сүүл нь энүүхэндээ. Толгойг нь зөхөө юм хар. юм хар. За тусгаа толгойг. За. За хатуу хар. Хатуу хар. Ард талд жоох ард талд. За зүүн талын лусыг. Зүүн талын. Доошлоо. За. За газар тавьчих. Одоо газар тавьчих. За газар лусыг хооронд нь холбож. Жоохон догонцоод жоохон цаашлуулад тавьчих. За аравчин нийлүүлчих. Хөө наашаа аваад. Сийдэм өгөөд явах уу? Гаргах уу? Одоо гаргана. Энийг ямар ч байсан угсраад. За. Жоохон наашлаач. Газрынхаа юмыг хаагаарай гэж хэлээрэй. За. Чулуугаа ялаа. Энэ чулуу энд байна. За. Тэнцээ угсрагдсан. За. За газар лусыг дарах гурван хар чулуугаа залъя. Архи архи авах уу? Архи авъя. За. За газар доорхыг дарах гурван хар чулууг. Авахгүй гэж. Надад Аа тэгэж. Сайн шах. Ороогүй. За газар доорх 7749-ийн газрын гар доорх юмыг хааж гурван хар чулууг шивш гурван хар чулуугаар дарах юм аа. Энийг шившиж өгөө гурван хар чулуугаар. Аа. Та энэ гурван хар чулуугаар газрын доторх юмыг гаргаж ирэхгүй гал ус хоёр хаяршаа. Одоо хөхтөл арга хэмжээ гал татнаа. Гал доороос хар усыг гаргаж ирэхгүй. Гурван хар чулуугаар дарах юм аа. Газар усыг аргалаад л тавьчих юм. За, үлээлгэж. За. Гурван чулуугаа танаар үлээлгэе. За. За, гедата, гедата. За, энэ газар чандмал тавина. Энийг ард нь. За. Энийг зүүн талд нь. За болсон. За, болсон гедата. За. Цэдэм барьж байна гедата. Цэдэм юугаа барьж байна. Архины цэдэм байх юм болоо. Архитай цэдэм. Архитай цэдэм өгч. А хатуу юм хийсэн болохоор магадгүй те. Шүүн багахан болно. За, хатуу харын цэдэм задаж байна. Хатуу харын цэдэм. Жоохон цаашлаа. Аа. Цааш явж байна. Наа тусыг нухаж байсан болоо нааша тусаа ойр тулж жоох ор тулж ор тулж жоох ор тулж ор тулж цагаан тусаа. За, ундаа. За болсон. За ёстой болсон та одоо. За, авчаа. Одоо жоохон хойшлууч. Хойшлуулж өргөж та. За болсон болсон. За, өөрт нь юуны цэдэм өгчээ. За, цэдэм За, энийг ард нь амар. Энийг зүүн энийг баруун талд төлөөр. Жоохон тэгвэл яа юм. Юу хаа гурна. Бүр өсчлээ. Цэдэм. Гарлан юу руу Одоо болчих шиг. Аа. Замд нь барь. За одоо юм. Одоо гайгүй юм шиг. Ийшээ. За, за, болцсон болцсон. Ийшээ, ийшээ. Аа.